технологийн дэмжлэгтэйг сургалтын үйл ажиллагааг дахин нэг эргэж харах сэдвийг үзье. Та маш олон сургалтын үр дүн бий болгосон туршлагатай багш эсвэл ямар ч туршлагагүй шинэ залуу багш байсан ч технологи суралцагчийн хүлээн байсан хийх гэж байсан зүйлийг яаж өөрчлөхийг харах болно. Үүний тулд оюутан заавал технологийн урчигсалыг эзэмссэн байх гэж бодож байна уу? Заавал шаардлагатай биш ээ. Эхлээд сургалтын үр дүнгийн талаар товч томил үзье. Хэрв та сургалтын үйл ажиллагааны үр дүнг бичгээр илэрхийлэх технологитой эртний танил бол энэ суралцагч нарт юу хийх болов, мэд сурахыг хэлж өгдөг. Сургалтын үйл ажиллагааны хүчтэй тогтвортой үр дагаврууд нь өөр замаар хэмжигдэх боломжтой. Хэрв та сургалтын үйл ажиллагааны үр дүнг бичгээр илэрхийлэх технологитой гүнзгий танилцахыг хүсвэл Learning Outcomes гэсэн PDF файлыг үзэн үү. Энд сургалтын үйл ажиллагааны үр дүнгийн өөр өөр хэсгүүдийг таамаглан харуулсан ба тэдгээрийг яаж өвчгэд тань тусламж болох юм. Одоо үр дүн гараа том зургаар харъя. Оюутнуудад юу хүлээж байгааг нь хэлээд тусгүй таны курсын янз бүрийн төрхөө байдлыг дизайнчлахад тэд тусална. Жишээ нь зарим төгсгөлөөс ихтэй дизайн бүхий курсыг энэ үр дагавруудаар шинжлэн хүссэн үр дүнг хүртэх боломжтой. Тэгээд дараа нь үр дүн болон боломжийн үндсэлтэй байх үнэлгээний стратегийг хөгжүүлж болно. Сүүлд нь оюутнууд үр дүн болгоныг хүртсэнийг харуулсан үйл ажиллагааны төлөвлөгөөг харах боломжтой. Үр дүнгийн цар хүрээр анхаарлаа төвлөрүүлж технологи нь оюутнуудын хийх үйл ажиллагаанд ямар нөлөө үзүүлэхийг харъя. Ямар загварыг сонгосноос хамааран сургалтын үр дүнгүүд өөр өөр ангилалд байх ба үндсэн асуулт нь ямар төрлийн сургалтаар оюутнууд сурах вэ гэсэн асуулт байна. Ур чадвар нь аль түвшинд очих вэ? Ийм асуултын хариулт нь Бенджамин Блумын онолтой ижил төстэй болж ирж байна. Блум сургалтын үр дүнг танин мэдэх үе, сэтгэл зүй, сэтгэлийн хөөрлийн гэсэн уран үйл ажиллагааны салбарт хуваасан байдаг. Эсвэл мэдлэг, дадал болон харьцаа төрх байдал гэж ойлгож болно. Дээрх ангилуудтай технологиг ашиглаад ирэхээр та оюутнуудаас эсвэл инфографик, e-portfolio байдлаар хийсэн зүйлээ танилцуулахыг хүсэж болох юм. Та лаборатори болон бие даалт байдлаар оюутнуудаар видео бичлэг хийх чадварыг суулгаж болно. Оюутнуудтай харилцаа сайжраад ирэхээр тэд онлайн журнал болон блог хөтлөн явуулах боломжтой болж ирнэ. Блум болон түүний нөхд ур чадварын түвшингийн тухай тодорхойлохдоо доод түвшинд заагдсан зүйлсийг чийжлэх тогтоох байдлаар байдаг бол өндөр түвшинд мэдээллийг дүгнэн сэгнэж мэдээллийг үзэх өөр өөр аргачлалуудыг хайж үсгэж эхэлдэг. Бусад хүмүүс одоо хүртэл энэ аргачлал загварыг ашигласаар ирсэн. Гэсэн ч олон удаа сургалтын үйл ажиллагааны үр дүн оюутны ур чадвар чухам ямар түвшинд тацсныг яг тодорхойлж чадахгүй байдал байсан. Та технологиг өөрийн сурхан үйл ажиллагаанд ашиглахыг зорж байгаа тул оюутнууд өмнө анги сургалтанд байснаас илүү өндөр түвшний ур чадварыг хүсэж болох юм оюутнуудаас. Жишээ нь та оюутнуудаар эсвэл бичлэгийн нэмэлт болгон ойлголтын карт зураглал хийлгэж болох ба энэ нь курс дэх ойлголтуудын хооронд уялдаа холбоог харуулж өгнө. Энд санаж явах хэдэн төлхөр өвчин зүйлүүд байна. Сургалтын үйл ажиллагааны илүү өвчтэй үр дүн нь хүлээж байгаа сургалтын үйл ажиллагааны тодорхой байдалтай холбоотой, үйлдэлийн үйл өгнөд хэрэглэсэн байдалтай холбоотой, оюутнуудын хийх зүйлстэй төвлөрсөн байдалтай холбоотой, гүйцэтгэлийн түвшинг тодорхойлсон байдалтай холбоотой, түүнийг хэмжих боломжоор бас илэрхийлэгдэнэ. Бүхэл ангийн хувьд өргөн цар хүрээтэй сургалтын үйл ажиллагааны үр дагаваруудыг бий болох хэрэгтэй. Модулын нэгж эсвэл хүлээсэн үргийн хувьд доод түвшний зорилго эсвэл дадал туршлага шаардсан үр дагавруудын дэмжлэгийг ашиглах нь зүйтэй юм а. Та багшлалт болон сургалтын үйл ажиллагаанд технологиг оруулахаар төвлөж гисэн бол гарах үр дагаврууд ямар байдлаар өөрчлөгдөх ёстойг бодох ёстой. Жишээлбэл сургалтын зориулсан универсал дизайн хэрэглээ бүлэгт сургалтын үйл ажиллагааны үр дүн нь оюутнуудын чадварт харгалзсан олон арга замуудын дэмжлэг болдог тухай үзэх юм а. Дахин хэлэхэд технологи энэ бүгдийг хийх боломж олгоно. Дараагийн хичээл рүү орохоос өмнө өөрийн анги дах сургалтын үйл ажиллагааны үр дүнг эргэж харж нэг нэгтэлж үзээрэй. Таны сургалтын үйл ажиллагааны үр дүн нь оюутнууд юу мэдж авах, юу хүлээн тааварлаж байгааг тодорхойлж чадах уу? Таны үр дүн гүйцэтгэлийн шаардлага төвшөнд хүрэх үү? Технологи нь оюутнууд өмнө байсан өөр сургалтын үйл ажиллагааны хүртэх боломжийг олох уу? Болох уу?